Шударгастай хэрэглэгчийн төлөө азар бол өрсөлдөөний тухай хууль, хэрэглэгчийн хэмжээ тухай хуулийн дээр голлон бас хяналт тавьж ажилтдаг ийм байгууллага. За тэгээд баялаг бүтээгчдийг дэмжих холбоо маань өнөөдөр 21330 сум нийслэл хатын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа томоохон идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудын нэг. За ялангуяа зах зээл дээр бид нөрсөлдөөнийг дэмжих. А нөгөө талдаа бол дотоодын үйлдвэрлэлийг бид нар дэмжих, баялаг бүтээгчдийг дэмжих тал дээр бол хамтарч ажиллах чадаа туйлын баяртай байгаа. А үүгээр улбалаад бол мэдээж одоо хэрэглэгчдийн эрх ашигыг хөндөх ийм асуудлууд бол гарна. Тэгэхээр хэрэглэгчдэд эдэлсэн дотоодын үйлдвэрлэлийг ялангуяа энэ импортын бараа бүтээгдэхүүн, импортлогч компаниудаас бас тодорхой хэмжээнд ялгаж салгах нэгтэл та тий. А нөгөө талдаа бол энэ өрсөлдөөний ижил тэгш байдлаар бид нар зах зээл дээрх өрсөлдөөнийг зохицуулах гэдэг юм уу. А эргээд бас төр засгийн хүрээнд бол тодорхой хэмжээнд хуулийн өөрчлөлтүүд дээр тодорхой хэмжээний эрх зүйн төлөө өөрчлөлтүүдийг зааж оруулах ёстой гэж харж байгаа. Энэ дээр бол байл бүтээгчдийн дэмжих албатойгоо хамтран ажиллана гэдэг ийм байдлаар ажиллана. Импортын хамтхан бараатай үндэсний үйлдвэрлэгчээр өөрчлөлдөж байгаа. Энэ импортын хамтхан бараануудын татварыг нэмэгдүүлэх, үндэсний дотоодын үйлдвэрлэлийг сэргээх, дэмжих тийм бодлогоор бол одоо энэ шударга өөрчлөлтийн хэл шинжлэх газартай хамтран ажиллах төг чигтэй байна. А мөн одоо энэ за эрүүл мэндийн хамгаалалт эдийн засгийн сэргийг 10 их найд хөтөлбөрийн хүрээнд ажлын байрыг дэмжих зорилготой 2 их найдвартай дүр үүсэж байгаа. Хууль бос үйлдэлүүдийг дассан зохицох бас одоо иргэдийн санал гомдлыг шийдвэр тал дээр шударга өөрчлөлтийн хэл шинжлэх газартай илүү дэлгүүр хамтарч ажиллана гэсэн тийм зорилготой байна.